Үзэгчтэй яг одоо Улаанбаатар хотод 13 цаг 30 минут болж байна. 40 минутын өмнө бол энэ багшийн хөгжлийн ордонд бол гал гарсан гэсэн ийм дуудлага бол ирсэн. Тэгээд энэ дагуу бол онцгой байдлын ерөнхий газрынхан одоо гал ундрах аврах ангийнхан маань ажилласан. За үүнд ер нь бол бас яг хүмүүсийн таамаглаж байгаа бол дефтнес гал гарсан гэдэг энэ таамыг өгч байна. Яг 5 давхурд байсан бүх хүмүүсийг бол ер нь гаргасан дотор хүн үлдээгүй гэсэн ийм мэдээллийг бол онцгойгоос өгч байна. Яг одоо угаарсан байж болтшгүй эдгээр иргэдэг 103 болоод бас эмнэлгийн тусламж үйлчлэгийг үзүүлж байна. За багшийн хөгжлийн ордон дотор байсан 7 иргэний 5 нь угаарсан байж болзошгүй байсан тул эмнэлэгт хүргэсэн. За харин 2 иргэнд эмнэлгийн анхан шатны тусламж үйлчлэгийг үзүүлсэн юм. Хамгийн ихэнд гарч ирсэн хүн ухаан алдсан, биеийн байдал сайнгүй байжээ. Дотор байсан хүмүүсийн ярьж байгаагаар гинт лифтнес хар утаа гарч ихэлсэн байна. Дотор юу нэгчлэн хүн байсан ба? Тэ манай давхар ч 5 хүн байсан. 6 хүн байсан бүгд гараад ирсэн. Гинт битүү хар утаа гараад ирсэн. Аа одоо дотор ихчлэн хүн үлдсэн бол мэдхгүй. Манай давхарх бол бүгд гарцсан. Хүмүүс байгаа юм шиг юм яриад байна шүү дээ. 7 давхрт л байж магадгүй. 4 давхрыг гарсан, 6 давхрыг гарцсан. Бүгдийг шалглаа юм алга бах юм. Хүмүүс ой, хамт ирсэн хүмүүс ч цог байгаа өстэй. Нэг өрөөнд төдөө хэлээд 7 даа нэг өрөөнд суулж ирсэн юм уу? За онцгой байдлын аль пагчд 3 машин техник хэрэгсэлтэйгээр за 40 орчим минутын энэ турш ажиллаж галыг 13 цаг 50 минутын орчимд бүрэн унтраасан юм а. За гал юунаас болж гарсан нь одоогоор тодорхойгүйч урдчилсан байдлаар захиргаанаас болсон байж болзошгүй гэсэн таамаг байна. Тод мэдээнд мөнгөнчмөг Батбаяр нар бэлтгэлээ.